Саусбодын Ресурсын хяналтын багцыг хулдан авах Жалкогийн санаахад бүтүүлгүй болж байгааг хүмүүр мэдэж байгаа. Сонгуулийн сурталчилгаанд газар нутгаар зарж байгааг зогсоож, баялаг хэрэглээд хуваарлаж өгнө гэж амласан намч цөөнгүй байгаа. Энэ амлалтын нэг хэсэг болгож шинэ засгийн газар гэрээ хэлэлцээрийг дахин харахаа мэдэгдээд байгаа. Энэ байдлаар залгсан эсвэл болшуул сүр мэдээлэл дуулгасан уу? Жалко хяналтын багцыг шунахаа болсон гинэ. Мөн сүүлийн сар гаруй хугацаанд хоёр компанийн хооронд ямар нэгэн албан ёсны яриа хэлэлцээр өрнөгүй бөгөөд энэ нь Жалкогийн тав сандаасаа татгалзаж болзошгүй гэдгийг харуулж байна гэж Саусбодын Ресурсын удирдлагаас мэдэгдээд байгаамаа. Энэ байдал Монголоос импортлох хэдийн кокс чөнөөсний эрэлтгийгч бууруулж эхэлсэн гэж зарим нэг шинжээчид үзэж байгаа ч урд хөршийн эдийн засаг удаашрсан нь томоохон нөлөө үзүүлж байгаа. Монголын засгийн газар энэхүү шийдэл төрөлгүй ажлыг удаашруулсан ч Жалкогийн тал хүлээлтийн байдалтайгаар 2 удаа харах хугацаа сунгаж эх сарын 4 хүртэл хүлээх мэдэгдсэн. Одоогийн байдлаар Жалко өөрийн бодосоо буцлаа гэж албан ёсоор мэдэгдээгүй болохоор найдлага арай дуусаагүй хартаж байгааг батна. Тиймээс тус компани Саусбодыг худалдаж авах санал эх сар хүртэл хүчинтэй хэвээр юм аа. Энэ тухай Reuters агентлаг өнгөрсөн 7 хоногоос тус улсын засгийн газар шинээр бүрдэж ирсэн хөрөнгө оруулалтын илүү таатай орчин бүрэлдэх найдлага төрүүлж эхэлсэн гэж өөрөө байр сууриа илэрхийлжээ. Хятадын эдийн засаг удаашрснаар олборлолт багасж, манай ухаанаас ч бас илүүдэл ороод байгаа. Овоц толгойн хувьд олборлолтоо 2 дугаар удирлаас эхлэн бууруулж 4 дугаар сарын 30-наас бараг зогсоосон ч 3 дугаар удирдал багтан буцаж хэвийн байдлаар ажиллана гэсэн таамаг буруу байсныг одоогийн зогсон байдал харуулж байна. Энэхүү тодорхойгүй байдлаас болж тус компанийн хувьцаа Торонтогийн биржлэр 3.7 Канада доллар болж харин Хонконгийн биржлэр 4%-аар тус унаад байгаа. Жилийн эхэнд 67.3 сая ам доллар байсан цэвэр ашиг нь одоо 237.3 доллар болж буураад байна.